түмэнд шинжлэх ухаан хэрэгтэй. Шинжлэх ухааны хөгжүүлээг улс гүрэн зайлшгүй бусдын хараат болдог жамтай. Фредерик Жолио Кюри. За эрхэм үзэгчдийн энэ өдрийн амрыг ирье. Өнөөдөр бид Томъёо нэвтрүүлгийнхээ ээлж дугаарыг эхлэх гэж байна. Өнөөдөр бид энэ барилга архитектур корпорацийн хэмжээнд ямар үйл ажиллагаа зохиогдож, ямар ажил хийж байгаа, инновацийн ямар төслүүд хэрэгжиж байгаа тухай бид ярилцахаар тус корпорацийн ерөнхий захирал Академич Д.Хайсамбуу, төслийн удирдагч профессор Намжилт орж нарыг ингэж оролцуулж байна. Тэгэхээр барилга архитектур корпорацийн тухай товч та танилцуулахгүй юу? Ер нь одоо манай үзэгчд мэддэг байх. За их баярлалаа. Өдрийн нэвтрүүлэгт оруулж байгаад их баярлж байна. Зүгээр ер нь энэ нэвтрүүлэг маань бол шинжлэх ухааны үр дүн, техник, технологи, инновацийн талаар гарч байгаа үр дүнгуудын талаар гол нь яригддаг. Гэхдээ би нэг таны мэдхийн талаар нэг маш тавчхан мэдээлэл өгчээ. Яг барилга архитектур корпорац гэдэг бол дууссан да. Энэ бол 45-6 жил болж байгаа. Ийм байгууллага, суур байгууллагын үргэлжил явж байгаа юм. За корпорац бол ер нь судалгаа шинжилгээний ажлыг бол архитектур хот байгуулалтын чиглэлээр барилгын материал, эрдэс төвхөдийн судалгаа, барилгын бүтээц хийцлэл, төсөв эдийн засаг. За тэгээд энэ үндсэн дээрээсээ бид бол одоо үндэсний нормативыг боловсруулдаг. Нэг үгээр хэлэх юм бол ер нь барилгын салбарын судалгаа шинжилгээний ажлын эдгүүрэн цогц судалгаануудыг хийдэг юм байгууллага. За өнгөрсөн хугацаанд хийсэн зүйлийг бид ярил их 40 хэдэн жил болсон юм бол өнөөдөр бидний номын шинжлэх ухааны фондод 370-аад шинжлэх ухааны төсөл тайлан ийм материал бол байна. За корпорац байгуулагдаад бол 14 жил боллоо. 14 жилийн хугацаанд бол бид нэг 35 шинжлэх ухааны технологийн төсөл хэрэгжүүлж энэ хугацаанд за энэ төслүүд маань бол үндсэндээ манай барилгын яамдаа хүлээлгэж өгөөд хилцэгдээд үйлдвэрлэл болоод нэвтрээд явж байгаа ийм одоо сайхан мэдээ хэлэхэд бол таатай байна. За судалгааны гол чиглэлүүдийг бол хэлсэн бид барилга гэдэг зүйлийн одоо суур инженер геологийн нөхцөл. Энэ зүйлүүдийг овоодаг, цэвдэг хөрс Монгол улс чинь бол 70% газар хөдлөлтийн бүс байдаг. Тийм учраас бидний нэг үндсэн чиглэл бол барилгын жин хөнгөлөх. Газар хөдлөлтийн норм дотор бол энийг их тодорхой заасан байдаг. Тэр жин хөнгөлж бай тэрэндээ тохирсон эрдэс төвхөдийн судалгаа хийж үндэсний брэнд материалуудыг гаргаж авах. Энэ чиглэл. За ингээд энэ дээр чинь бол эрчим хүчний хэмнэлттэй барилга, эрдэс төвхөдийн судалгаа, за барилгын материалын судалгаан дотор бол өнгөлгөөний материалууд, төрөлбөрийн өнгөлгөөний материалуудыг гаргаж авч байна. Сүүлийн үед бол одоо маш их нэвтэрч байна барилгын байгууллагуудад энэ маань. За барилгын жин хөнгөрүүлж байна. Бид түрүү хэлсэн тийм үү? За дулаан тусгаарлагч, эрчим хүчний хэмнэлттэй барилгуудыг гаргах ийм одоо ер нь барилгын материалын чиглэлийн 200-аад тайланд тэнцэл бол одоо корпорацд байна да. За энэ судалгаануудыг бид хийсний үндсэн дээрээс бол ер нь яг би ингээд системтэй ярьчих. Архитектур хот байгуулалт бүс нутгийн одоо чиглэлийн судалгаа бол нэлээд төлхөө хийгддэг бас. Энд бид хийхин тулд инженер геологийн нөхцөлийг судалдаг, инженер геологийн үндэсний нормативуудыг тогтоосон энэ зураг авчихсан. Одоо манай доктор тогтох удирдаад бүр Монгол улсын инженер геологийн нөхцөлийн тогтцын зураг эзүүрэн гаргаад тэр нь бол өнөөдөр баг 20-30 жил хүчин төгөл төр одоо манайд бол ашиглагдж явж байна. Энэ судал. За уран ер нь энэ үндсэн дээрээсээ бид тэгээд хот байгуулалтын асуудал бол Монголд мөнхийн сэдв байх хэвээр. Тийм. Мөнхийн сэдв. Ер нь хот гэдэг зүйлийг хөгжүүлэхийн тулд ер нь төрөөчийн нур агаал дараах. Одоо бид 50 оны хотыг өнөөдөр 2010 оны хоттой харьцуулаад үзчихээ л да. Тэгэхээр одоо манай иргэд үзэгчд бол тэр ойлгож байгаа асуудлыг. За ингээд энэ хугацаанд бол яг архитектур хот байгуулалтын чиглэлээр болоод үндсэндээ 3 том бүсийн нутагшил, сууршил, хүн амын бодлого, бүсчилсэн хөгжил баримтлалын материалуудыг оруулж барилгын яамдаа хүлээлгэж өгсөн мэт. Одоо бол төвийн бүсийн одоо хар хорын хотыг нийслэлийн баримтатаа хөгжүүлэх ийм төслийн ажил хийж байна бидэнд. Энэ бол хар хорын хот дээрээ биш, ер нь одоо их хурлаар батлагдсан чиглэлээр бол орхны хөндөд баригдах юм хот юм байна. Тэгэхээр яг одоо манайд ард түмэн маань ер нь тэгэл сүүлийн үед бол Улаанбаатар ануулгийн их байна. Тэгэл янз янзын олон үзэл бодол гарч ирж шүү дээ. Тэгэхээр бол бидний одоо энэ шинжлэх ухааны үндсэлтийн нэг асуудал бол ер нь одоо Монголынхаа төвцөг хар хорин орхны хөндөдөө улаан одоо энэ төвийнхээ нийслэл хотыг байгуулах ийм зүгээр шинжлэх ухааны үндсэл зэгцсэн юм ажлууд хийх юм. Энэ ажил бол одоо хийгдэж байна. За энэ үндсэн дээр энэ архитектур хот байгуулалтын төсөл судалгааны ажил маань бол үндэсний норматив болдог.
Төсөл инновацийн шин төслийн үр дүн. Инновацийн одоо энэ инновацийн төслийн үр дүнгууд бол норматив стандартаар илэрхийлэгддэг. Тэгжээд одоо барилгын хуулийг хэрэгжүүлэх улсын хууль эрхцэн үндсэн баримтууд болж гарч ирдэг. Тэгэхээр энэ хугацаанд яг бид орон сууцны нормыг 2 удаа боловсруулж гаргалаа. Одоо батлагдаад явж байна. Хот төлөвлөлтийн норм гаргалаа. Олон нийтийн барилгын 14 барилга байгууламжийн нормативыг гаргалаа. За инженер геологийн суурь нормативуудыг тогтоох судалгаануудыг хийлээ. Дулаан техникийн норматив гаргалаа. Энэ мэтлэнгээр бол бид нэг 120 орчим стандарт 15-6 үндсэн норм гаргаж нэвтрүүлж байна. Өөрөлдвөл энэний дагуу зураг төслийг хийж яана гэдэг бол бидний ажил үйлдвэрлэл нэвтэрч яана гэсэн үг. Энэгээр. Тэгэхээр энэгээрээ бол манай хамт олон бол нэлээд тийм бахархаж ингэж явдаг. За материалын судалгааны чиглэлээр бол би түрүүний 200-аад судалгаа хийсэн гэсэн. Одоо энэ дээр бол хамгийн гол бидний нэг баримтал бол орон сууцны барилгын огсрол цотгмол. Одоо өнөөдөр барилгын хийц, барилгын систем маань их өөр болж байна. Ер нь хуучин бид дагнаж нэг огсрол идэлхүүнээр барьдаг байлаа. Дараа нь цотгмол идэлхүүнээр барьдаг боллоо. Одоо бол холимог систем бий болж Монгол улсын барилгын систем бол ер нь энэ газар хөдлөлт манай би түрүү хэлсэн нийт нутаг дэвсгэрийн 70% нь газар хөдлөлтийн баалд байдаг. Учираас бид бол энэ чиглэлд тохирсон барилгын бодлого боловсруулах хэрэгтэй. Тэгэхээр орон сууцны барилгын одоо огсрол цотгмол одоо ингээл улс дээр манай барилгын яам улсын засгийн газар маань бол 40 мянган айлын орон сууц 100 мянган айлын орон сууц гэж ярьж хэлж байна. Тэгэхээр бидний боловсруулсан энэ норматив энэ үндсэн одоо материал судлалын юм маань бол эдэн үндсэн материал болж явах хэрэгтэй. Явдаг барилгын яам бол энийг бол их хүлээж аваад хэрэгжүүлэх ажлыг бол одоо бас сайн зохион байгуулж байгаа. Энэ дээр бол одоо за энэний хажуугаар барилгын жин хөнгөлөх, барилгын дулаан тусгаарлалтыг сайжруулах одоо ийм эрчим хүчний хэмнэлтэй барилга гэдэг сүүлийн үед бас их яригдж эхэллээ. Энэ чиглэл эрчим хүчний хэмнэлтэй барилга гэхтэл норматив тогтоогдсон манайд одоо 3 төсөл хийгдэж хэрэг гарсан. За дулаан тусгаарлалтаар бол тэр үндсийн норматив гарсан. Энэ дээр бол одоо хаягдл үнс ашиглах, ханы дулаан материал үйлдвэрлэх ийм чиглэлийн төслүүд гарч тэр маань бол мөн үрдэн болоод хэрэгж эхэлж байна. Сүүлийн үед бол ер нь манай барилгын байгууллагууд маань бол бас шинжлэх ухаан руугаа их хандаж энийхээ үр өгөөжийг хэрэглэх энэ тал дээр бол нэлээд их анхаарч эхэлж байгаа. Ихэн зах зээл эхэлж яхад бол бас нэг ийм учир дутагдал байсан л да. Таны мэдхэн талаас нь хэлж байна. Ерөөсөө гадны технологи тэр чигээр нь оруулж ирэл ерөөсөө тэгээд шууд үйлдвэрлэл болгочих гэж. Тэгэхээр гадны технологи оруулна гэдэг маань бол тэрийг судалж бай, технологиг өөрийн оронд задлж байж, байгууллагаар материал эрдэс түүхийдээ онцлог тохируулж байж сая технологи нутагчдаг юм байна. Өөрөөр хэлэх юм бол суур судалгаа давхар явуулна гэсэн. Өөрийн орны нөхцөлийн эрдэс түүхийдийн судалгааг суур судалгаа. Материалаа судалж байж энэ материалыг яаж дулаан хийх вэ? Дулаан болгох уу? Дулаан хэмнэлттэй болох уу гэдгийг хийхээ зүгээр ерөөсөө хан 64 байдгийн 48 38 байдгийн энтергээд ингэж яваад ахаар зэрэг бас учир дутагдaltaй байсан л да. Энэ зүйлүүд маань бол барилгын яамны бодлогын хүрээнд бас нэлээд хийгдэж эхэлж байна. Ийм нь. За тэгээд хамгийн сүүлийн үед хэлэхэд бол одоо ингээд нано технологийн талаар одоо тийм байна. Тэгээ профессор намжилт орж тэр юун дээр хийж байгаа юм шүү дээ. Нано материал гаргаж одоо бэлэн Монголын одоо энэ бэлэн бүтээн юуны байгал дээр байж байгаа энэ эрдэс түүхий шавар одоо болон бус зүйлүүдээс нано материал, нано партикл тийм ээ. Тийм юмнуудыг чинь гаргаж явах судалгаа явж байгаа тийм төсөл хэрэгжиж байгаа гэж ойлгосон тийм үү. Тэгэхээр энэ талаараа хэлэхгүй. За тэгэхээр сая захирал ярьлаа л да. Ер нь бол барилгын жин хөнгөлөх, дулаан тусгаарлах, шинж чанарын сайжруулах асуудал бол орчин үеийн барилгын нэг чиглэлээ гэж. Тэгэхээр энэ дээр бол энэ асуудлыг шийдэхийн тулд бол ер нь барилгын салбарт бол үйлдвэрлэлийн салбарт бол нано технологиг одоо нэвтрүүлэх, нано материалуудыг ашиглах асуудал бол дохорцоо тавигдж байгаа. Өөрөөр хэлбэл энэ асуудлуудыг бүрэн шийдвэрлэхийг бол энэ материалуудыг бол ашиглах ийм асуудал бол тавигдахаас бол зайлшгүй юм аа гэж ингэж. Тэгэхээр бол энийг ярихын өмнө бол одоо ирээдүйн барилга гэдэг нэг төсөөллийг бол манай эрдэмтэд ингээ гаргаад ирсэн байна л да. Тэгээ ирээдүйн барилгат бол ингээд хараад байхад бол хэрэглэх материалууд нь дандаа өндөр технологийн материалууд байгаа. Өөрөөр хэлбэл одоо сүүлийн үед бол ухаалаг материал гэж их ярьдаг боллоо шүү дээ. Ухаалаг материал гэдэг бол одоо гаднах орчныхоо шинж чанартай өөрийнхөө шинж чанарыг тохируулж өөрөөр хэлбэл хүйтэн байвал дулаан тусаарах шинж чанар нь сайн болчихсон. Халуун болвол одоо тусаарах шинж чанар нэг халуун
дулаан нэвтрүүлэг чанараа сэрүүн болгочихлоо. Гэх мэтлэнгийн ийм материалуудыг бол гаргаж авах асуудал бол орчин үеийн одоо барилгын одоо нэг чиг хандлага гэж ингэж үзэж байна л да. Тэгэхээр энэтэй холбоотойгоор бол бид бол энэ өндөр технологийн тусгаарлах материалуудыг гаргаж авах чиглэлээр бол төсөл дэвшүүлж хэрэгжүүлж байгаа. За энэ төсөл дэвшүүлж хэрэгжүүлж байгаагийн гол үндэслэл нь юу байна вэ гэхээр бол барилгын салбарын одоо үйлдвэр бол материалын зарцуулалт маш ихтэй. Тэгэхээр материал зарцуулалт маш ихтэй учраас бол одоо зохиомлоор гаргаж явсан тийм нэмэлт материалуудыг ашиглах нь энэ бол эдийн засгийн хувьд үр ашиггүй. Тийм. Ийм учраас яах вэ гэхээр бол байгаль дээр үнийг орлох ийм одоо түүхийд юу байна вэ гэдэг асуудал бол юуны төрөнд бол тавигдж байгаа. Ингээд хараад үзэхлээр бол байгаль дээр хамгийн одоо энгийн бөгөөд нана бүтцтэй материал түүхийд бол шавар бол таарч байгаа. За шавар дотроо бол яах вэ гэхээр бол тэр бол тусгай одоо бүтцтэй бас шавар чинь бол кристалл бүтц шин чанар бол эрс өөр олон янз ч үү. Тэгээд нэг төрлийнх нь бол тохирч байгаа. Энэ бол бентонитын төрлийн мантмарлын шавар гэж ингэж. Тэгэхээр энэ чиглэлийн шаврыг л одоо судлах, нано технологид одоо ашиглах тийм түүхийдийг гаргаж авах. Ийм одоо онлын гэдэг юм одоо онлын судалгаа бол хийгдээд ингээд дуусж байгаа. Тэгэхээр тэр шаврууд чинь нутагт ялгаатай байна шүү дээ. Одоо аль нутгийн шавар энэ гэж байх вэ тэр? Оо байлгүй яах вэ? Одоо ер нь геологийн гарал үүслэр бол одоо ямар одоо юм дээр байж байгаа тийм ээ. Одоо манай Монголд бол ийм төрлийн шавар бол 3-4 одоо орд байж байна. Өөрөөр хэлбэл орд гэдэг нь бол геологийн хайгуулаар бол нөөцөн тогтогчсон гэсэн үг шүү дээ. Бид бол энэ 3-4 ордын шаврыг одоо гүнзгий боловсруулад гүнзгий боловсруулахаа үр дүнд бол одоо нано партикл гаргаж авах ийм түүхийдийн төвшөнд хүрэхэл ийм зорилт тавьсан. Энэ зорилт бол одоо биелсэн гэж үзэж байгаа. Ер нь гадаад орнууд бол яах вэ гэхээр энэ шаврыг бол зохиомлоор гаргаж авч байгаа. Тийм зохиомлоор. Бид бол байгалийнхаа бэлэн бүтээгдэхүүнийг боловсруулалт хийгээд ингээд тийм шинж тодорхой шинж чанартай шаврыг гаргаж байгаа. Ийм л зорилтыг тавьсан. Тэгээд төслийн үр дүн ямар байна? Төслийн үр дүн бол одоо манай Монголын бол нэг ордын шавар бол энэ боловсруулалтаар бол одоо нано партикл гаргаж авах хэмжээнд бол боловсруул болж гэн гэж ингэж хаанхын шавар байна. Энэ бол зүүн баянгийн бентонит гэж одоо бидний дээр үеэс хэрглэж ирсэн шавар да. Ер нь геологийн хайгуул хийсэн юм. За тэгээ нано партикл гаргаж авлаа, шаврыг боловсруулчлаа. Тэгээ одоо барилга дээр яаж ашиглах вэ? Юу хийх вэ тэгээ? За барилга дээр бол хоёр чиглэлээр ашиглаж болно. За энэ бидний гол төслийн нэр бол ус тусгаарлагч гэж байгаа шүү дээ. За тэр тийм хэмжээнд боловсруулсан шаврыг шууд нунтаг байдлаар нь бол ус тусгаарлагч хийчих болно. Үндс нь юу вэ гэхээр бол тэр шавар чинь чийг авахлаар өөрийнхөө эзлэх хүнийг 18 дахин хөөчж байгаа. Ингээ хөөчлөөр нөгөө ийм хязгаарлалтын орон зайд байгаа юм чинь нөгөө чигжиж. Тэгээд ус нэвтрүүлэхгүй. Ус нь зайлгцгаа тэр чинь зүгээр савсгэр байдлаар л байж байна. За нэг хэрэглэх чиглэл. Хоёрдугаар чиглэл нь бол одоо полимер материал, полимер композит материал өөрөөр одоо полимер материалд уусгаад полимер материалд уусгачхаар одоо нөгөө шаврын чинь нэмгэн уюут чинь арматур болоод өгч байгаа. Арматур. Ингээ арматур болоод өгчлөөр бол нөгөө полимер материал чинь бол уян зөөлөн. Ингээд ердөө гаднаас ирсэн ачааллын дагуу бол хэлбэр төсөө өөрчлөөл эргээл ачаалал явахлаар анхны хэлбэрт орчдөг. За ийм шин чанартай ус тусгаарч материал бол 12 одоо атмосферын даралтын даах хэмжээнд эвдрэхгүй. Ийм байх боломжтой. Тийм ээ. Тэгэхээр энэ хоёр чиглэлээр ашиглаж байгаа. Одоо тэгээд энэ чинь за шавраас гадна энэ бетон зурмгууд төр хэрэглэж болох уу? Бетон зурмгууд төр хэрэглэж болно. Бетон зурмгууд төр бол хэрэглэхдээ яах вэ гэхээр бол тэр партикл маягаар нь хэрэглээд ингээд гол нь бол одооны нэмэлтүүд ашиглаж байгаа. Маш багаар нэмээд юу нэмээд дээр тэр нано партиклыг нэмнэ. Бетон дээр нэмнэ. Бетоных нь бол эрологийн шинж чанарыг өөрчлөөл ингээд өндөр бат бөхтэй ийм бетон эдлгүүдийг бол гаргаж авч байгаа. Тэгэхээр бат бөх нь сайжирна гэсэн үг тийм ээ. Бат бөх эдлгээний шинж чанар. Тэгээд дулаан нэвтрүүлэх чанар өөрчлөгдөв үү? Тэр дулаан нэвтрүүлэх шинж чанар бол энэ нэмэлттэй холбоогүй. Тэр үл жинтэй холбоотой асуудал шүү дээ тийм ээ. Ер нь бол дэлхийн чиг хандлага бол яах вэ гэхээр бол ямар нэг юм жинк хөнгөлөөд шинж чанарыг сайжруулах тухай асуудал яригадаад байгаа шүү дээ. Тэгэхээр бол энэ дээр бол өндөр бат бөхтэй материал гаргаад авчих бол тэрний жинк хөнгөлөлт бол
боломж нь бол тэдний чинээ ихсэн. Ийм зэрэгтэй. Тэгэхээр энэтэй холбоотойгоор яг үгээр бол энэ бетоны сэдв нэгэнтээ ингээд гараад ирсэнтэй холбоотой бетоны шин чанарыг сайжруулахад бол энэ дэлхийн оронд бол янз янзын одоо мундаг материалуудыг хэрэгжилж байна л да. Үүнтэй холбоотойгоор би ямар асуудлыг хөндөх гээд байна гэхлээр бол энэ дулааны захиралгын станцын хаягдл үнс байна шүү дээ. Энэ дэгдэмхийн үнс гэж ярьдаг. Энэ дэгдэмхийн үнсийг бол дэлхийн нийтээр бол одоо бетонд хэрэглээд бетоны шин чанарыг бол одоо эрс дэвшүүлж байгаа ийм одоо туршлага байна. Одоо тэгэхээр манай Монголд бол энийг бол хэрэглэхгүй байна шүү дээ. Тэгэхээр энэ одоо аль ч орны нүүрс ялгаа байхгүй. Эртээр академич ядраа ярьж байсан. Нүүрсэнд бол маш их хэмжээний сасар гэдэг юм. Уран, тойрын элементүүд маш их байна. Тэр нөлөө манай дээр хийгдэлтэй. Яадаг судалдаг. За энийг бол бид судалсан. Өөрөөр хэлбэл тэр цасрыг видэх бодис маань дулааны захиралгын станцыг үнс одоо үнсэнд л байгаа шүү дээ. Үнсэнд байгаа. Гэтэл бид нар бол бетонд холиход бол ердөө жингээ нэг 10-20% холж байгаа. Ингээд 10-20% холиход бол нийтдээ бол бетоны цасрыг идэх бол эрүүлэхийн шаардлагаас хангалттай. Нормативыг бол хангалттай. Тийм яах нь. Нормативаас итерхгүй байна шүү дээ. Бид нар энийг бол их олон удаагийн туршил судалгааны үр дүнд бол энийг бол хийж баталсан. Дөрөвдүгээр цахилгаан станцын хийж тийм ээ. Энэ чиглэлээр бол мэрэгжлийн одоо холбогдох улсуудтай бол ярилцаж бас тодорхой зөвшөлтсөж зүрсэн ийм үйл ажиллагаа бид явуулсан л да. Тэгээд бол харамсалтай нь бол одоо энэ чиглэлийн асуудлыг бол бас энэ цасрыг идэвхтэй асуудалтай холбогдоод үйлдвэрт нэвтрэхгүй л байгаа. Нэвтрэхгүй л байгаа. Юунээс болдгийг тэр тэгээд. Гэхдээ ер нь бол норматив хяналт, үйлдвэрийн хяналт. Нэг хяналтын газар хяналтын систем байна. Мэргэжлийн хяналтын газар энэ төр хин чин бол 20 тавиад явах. Үгүй. Ердөө л байнгын үйлдвэрлэлийн хяналт байх хэрэгтэй байхгүй юу? Өөрөөр хэлбэл эдний энэ үйлдвэрлэгч чинь бол хэрэглэгээ үйл төдөрч бүгдийг авсраал юм хийж байна. Тэгэхгүй одоо ердөө түүхэд дээр нь хяналт, бүтээнтүүд дээр нь байнгын хяналт тавиад байвал энэ бол одоо болохгүй юм байхгүй. Үнс хэрглэж байна гэд цацраг идэвхтэй юм гардаг масс ард түмэн тэгээд ойлгоцсон байхгүй. Тэгэхээр тэр хүлээж авах хөрс бас сэтгэл зүй. Тэр талаар бид хяналтаа тавиад үйлдвэрээсээ тавьж байгаа тэр үнсүүдээ хэрэглэх юм зөвшөөрөгчөөс 20-30% гэх тийм үү? Зөвшөөрөгчл байгаа байхгүй юу? Аль ч улс оронд энийг хэрэглэж байгаа. Шанхайд бид очсон үнсэл хэрэглэж байгаа байхгүй. Хайсанбуу академичөөр тий энэ дээр ингээд яг зүгээр сүүл одоо 2009-10 онд дуусны 2 төслийн талаар ярихад жишээлбэл хөнгөн материал барилгын жинг хөнгөлснөөрөө бид энэ материалыг хэрэглэснээр одоо бүтээцийн жинг бол 1.15-аас 2% хөнгөлж байна. Тэнд орох арматурын зарцуултыг 10%. Бүтээцийнх нь одоо эдлхүүний үйлдвэрлэх, тээвэрлэх, угсрах үйл ажиллагааг 20% багасгах юм боломж гарч байгаа. Сүүлийн үед сая манай намжуулдар доктор ярьла профессор барилгад бетон гэдэг зүйл бол үндсэн төөхөд болчихлоо. Тэгэхээр бетоныг бид жинг хөнгөлөхийн тулд олон нэмэлтүүд хэрэглэж эхэллээ. Бараг одоо 90-ад оны хүртэл бол бетонд хэрэглэх нэмэлт бол манайд нэг 45-аас 50% байсан бол одоо 70-аас 80 бараг зарим гадаадын улс оронд бол 100% хэрэглэж эхэлж байна. Тэгэхээр энэ бетоныг бид Батбөхийн нэмснээр ямар ач холбогдолтой гэдэг одоо хуучин чинь бид бол метрийн диаметртэй том баг нь хийдэг байлаа. Гэтэл одоо хөгжилтэй орнодоос харахад чинь нарийнхаа сэжэнтэй баг нь байж. Тэгээд бетон хэрэглээл тэр том гүүр тэр том байгууллагууд чинь нарийнхаа сэжэнтэй бетон харагдж идэг шүү дээ. Тэгэхээр энэ чинь хэмнэлт, барих ажиллагаа, тэгээд бетон сайн чанартай бетон гаргах. Тэгэхээр манай барилгын байгууллага маань шинжлэх ухааны байгууллага маань одоо энийг сурч байна. Барилга архитектур корпорац дээр жишээлх юм бол бетоны нэмэлтүүдээр хийсэн туршилтууд бол бүгд тэгж одоо орж ирээд байгаа. Шинэ нэмэлтийг нэг барилгын байгууллага аваад ороод ирдэг боллоо. Тэгэл тэрийг туршилж үзэл энэ цементэнд ингэж хэрэглээд ингэж яваа гэдэг жор найрлага юмнуудыг гаргаад ингэж явж. Энэ бол бас их үр дүнтэй юм л да. За ингээд яг л давхар нэмээд хэлцэхэд бол корпорац маань бол бүтцийн хувьд хэлсэндээ судалгаа туршилт үйлдвэрлэл гэж явдаг. Өнөөдөр энэ чиглэлээрээ бол нэг 120-д патент авчихад байж байна. За хажуудаа дизайн урлагийн дээд сургуультай лицейтэй. Энэ маань бол бас залгам чанартай явахад бас хэрэг болох юм та зүгээр яг төгс өнөөдөр маань ингээл өөрөс авч юм шиг явж байгаа юм биш л дээ. Зах зээлийн нэг хүнд үе байлаа. Энэ зүйл энтрийг бол одоо бас даван туулаад ингээл явж л байна. Ийм байдалтай. За бетоны нэмэлтийн тухайн асуудал дээр манай Монголд бол одоо энгийн
бетон буюу одоо бетоны марк бол 250 орчим байж байна. Тэгэхээр энэ нано инженерсэн бетоны хэрэгслийн үр дүнд бол одоо дэлхийн дээр бол бетоны маркийг бол үүнээсээ бол 10 дахин өндөр болгож ингэж чадсан байна. За энэ нано инженерсэн бетонд хэрэглэх дүүрэгчийн хэмжээ бол 100 нанометрээс ийм бага хэмжээтэй ийм дүүрэгч байх ёстой юм байна. Тэгэхээр энэ талаар бол ийм төрлийн дүүрэгчүүд бол байгальдаар байна уу гэвэл одоо байх ийм судалгаа туршлагын үр дүнгууд дэлхийн нийт гарсан байна. Жишээлбэл одоо энэ бидний түрүүний ярьдаг шаврын нано бөөн байна. Дээр нь бол энэ гидротермийн ус гэж бол энэ нано захиурыг эслийг агуулсан ийм байгалийн баялаг байж байна. Дээр нь бол энэ одоо нүүрсний орлого зэрэг дагсан шүнгийт гэж ийм маш ховор шин чанарыг үүсүүлдэг ийм байгалийн эрдэс түүхийн хэдүүд бол байна. Тэгэхээр бол эцэст нь бол юу гэж хэлэх гэж байгаа юм гэхээр бол энэ манай барилгын материалын технологид бол нано технологиг бол одоо нэвтрүүлэх ийм байгалийн түүхийн өргөн боломж бол манай Монголын оронд бол байгааг бол анхаарахгүй өнгөрцөж болохгүй юм байна гэдгийг хэлэх гэсэн юм аа. За тэгэхээр нано технологийн хувьд барилгын материал эрдэс түүхийдэд ер нь аль зэрэг холбогдлоо хэрэгтэй бол профессор Намжилд орны хэлжлээ. Тэгэхээр ер нь барилга гэдэг шинжлэх ухааныг ярихад бол барилгын шинжлэх ухаанд хамрагдахгүй улсаар аж ахуйн салбар яам таван газар гэж байхгүй. Ингээд үзэхээр зэрэг энэ чиглэлээр бол одоо шинэ бүтээн байгуулалт гэж хөтөлбөр сайхан улсын хурлаар батлагдлаа. Энэ хүрээнд бол барилгын яам манай газрын дарга дээр доктор Баасан өөрөө удирдаад ер нь ойрын 20 жилийн одоо барилгын салбар бүх салбарыг хамарсан юм бодлогын хөтөлбөр улс хурлын газраар батлуулсан. Тэгэхээр барилгын энэ одоо бодлого дотор бол ер нь сүүлийн үед энэ дэлхийн байгаль цагуурын өөрчлөлтөд холбогдуулаад дэлхийн нийтийн барилгын хандлага ямар болж байна. Ер нь ч одоо тэгээд дэлхийн тархатны газар хөдлөлт айхтар өртөөд эхэллээ. Доллараад эхэллээ. Тэгээд Монголд ч гэсэн одоо ойрхон мэдрэгдээд эхэллээ. Ер нь тэгээд одоо хууч манайд орж исэн борооч нь бол нутаг дэвсгэр даяараа жигд ордог байсан бол бөөнөөрөө ороод үер болоод дуусчдаг. Тэгэхээр байгаль цагуурын өөрчлөлт бол ер нь яаж нөлөөлж байгааг л тодорхой харах болж байна. Тэгэхээр энэ бодлогын хүрээнд бол барилгын чиг хандлага угсармал зах хэмжээний тутамл одоо бүтээгдийг хэрэглэх энд бетоны үүрэг ороод гэдэг бол өндөр болж байгааг сая цогц дурдлаа зүгээр барилгын салбарын шинжлэх ухааныг энэ богино хугацаанд хэлэхэд бол хэцүү байх. Тэгэд энэ зүйлийг бол ингээд цаашдаа бид өргөжлүүлээд судлаад барилгын яамныхаа бодлогын хүрээнд дамжуулалтаа хэрэгжүүлнэ гэж одоо би найдаж байна. Тийм манай шинжлэх ухааны академичийн дээр энэ барилгын технологийн чинь энэ материалын технологийн асуудал, техникийн технологийн асуудлаар багч болгоно биш. Багч болгоны хэл дараагаа өөрөө та. Тэгэхээр бид бол дараа энэ танай багч болгоны үр дүнгийн талаар бид дараа ярилцах үед энэ техникийн технологийн асуудлыг бүр тодтох байх гэж бодож байна. За ингээд та бүхэнд бидний урилгаар их хүлээж авч хөрвүүлсэн эрдэс сонирхолтой энэ инновацийн төслүүд, энэ зүйлүүдийг ярьж бидэнд танилцуулж өгсөн та бүхэнд баярлалаа. Ажлын амжилт хүсье. Баярлалаа. За 1921 оны ардын хувьсгал ясны дараагаар ардын засгийн газар улс орны өөдөн татах улс орноо дэлхийн улс орнуудын жишгийг төгжүүлэх талаар бол нэлээд анхаарч ирсэн. За энэ дагуу Монгол оронд бол судрагчийн хүрээлэн байгууллагт бол ардын засгийн газар өөрийнхөө анхаарлыг тавьж одоо өөрийнхөө анхныхаа хурлуудаар одоо энэ судрагчийн хүрээлэн бол байгуулсан байдаг. За 1921 оны 11 сарын 19-ний өдрийн ардын засгийн газрын одоо 22 дугаар хурлаар энэ одоо Монгол эрдэмтдийн боловсруулсан 15 дүрэн бүхий судрагчийн хүрээлэн байгуулах асуудлыг авч хэлцээ. Түүнийг бол ёсоор болгоод судрагчийн хүрээлэнг бол байгуулад анхныхын дараагаар бол гүн жаминг анхны эрдэмтэн нарийн бичгийн дараагаар бол цэвэнийг томилоод судрагчийн хүрээлэнг цаашид үйл ажиллагаа явуулахад нь зориулж 3,000 лан мөн одоо тухайн үед Монголын санхүүгийн зөвлөхөөр сууж байсан Козны байрыг судрагчийн хүрээлэнд бол шилжүүлж өгөх тухай шийдвэрүүдийг гаргасан байдаг юм. Тэгэхээр судрагчийн хүрээлэн анх байгуулагдахтаа бол мэдээж сан хөмрөг эсвэл одоо судалгааны тодорхой мэргэжилтэд боловсон хүчингээр хэдийгээр дутагдж байсан хэдий ч тэд өөрийнхөө одоо болцоо хүчиндээ тулгуурлаж өмнө тавьсан зорилттой хүрэхэд бол нэлээд шаргуу, нэлээд чармаалтай нүүр их ажлыг бол хийсэн байдаг юм аа. За тухайлбал судрагчийн хүрээлэн 1922 он болоход нийт 22 хүний одоо орон тоотой ажилласан байдаг. За тэдний одоо байгуулагдаад хийсэн эхний ажлууд нь болохоор зэрэг Монгол орон даяар
одоо энэ улсуудаа бол түүхэн тарааж одоо түүхийн үнэт ховор олдвол түүхийн үнэт одоо чухал баримт бичгүүд их сурвалжуудад цуглуулах ажлыг бол хийсэн байдаг юм. За тухайлбал Эрдэнэтэн нарийн бичгийн дарга байсан Цэвэн бол бурай дижита зэрэг Орос чиглэл рүү явсан байхад Жамин гүн бол өөрөө бол одоо Бээжин Хөх хот Шанхай чиглэлээр явсан байдаг. Мөн одоо Жамингүн Ширнэн Дамдын хоёр явхаас гадна тэд мөн одоо Монгол нутгийн Түшэт хаан, Сайн ноён хаан зэрэг нутгуудаар явж одоо олон одоо ховор чухал баримт материалуудыг олж иж судар хүчгийн хүрээлэнд бол сан бүрдүүлэн ажилласан байдаг юм аа. Судар хүчгийн хүрээлэн байгуулагдсан цагаас өөрийнхөө өмнө тавьсан тодорхой зорилготой тэрхүү зорилгодоо хүрэх үйл ажиллагаагаа хэрэгжүүлэх тодорхой боловсон хүчингүйтэй байсан. За эхний үед ажиллаж байсан боловсон хүчингүүд маань хэвчлэн одоо тухайн цагийн Монгол оронд боловсрал эзэмсэн манай Ахмад түүхчид Ахмад бичгийн эрдэмтэн мэрэгд байсан юм аа. Эдгээр хүмүүс нь бол Хятад хэл, Манж, Төвөд, Орос зэрэг хэлийг бол гарангаа сайн эзэмсэн бичгийн мэрэгд байсан учраас тэр Монгол орон даяар цуглуулж авчирсан тэр түүхийн дурсгалт олон сурвалж дурсгалуудыг бол монгол хэлний хөрвүүлэх тэрнийг бол данслаж дахиж одоо зэгсэлж буулгах талын ажлыг бол нэлээд амжилттай сайн хийж өгсөн учраас судар хүчгийн хүрээлэн бол Монгол оронд цаашдаа Монгол оронд одоо улсын нийтийн номын сан, Монгол улсын архивын байгууллага, Монгол улсын музей мөн цаашид олон хүрээлэнгүүдэд цаашид дэлгэрэн хөгжих үндэс суурь бол тэнд бүрэлдэж ирсэн юм. Тийм учраас судар хүчгийн хүрээлэнгийн 90 жилийн ойг бид нар өнөөдөр өргөн тэмдэглэж байгаа нь түүний ач холбогдол, түүний Монгол оронд үзүүлсэн үр нөлөөг бол өндөрт өргөж тэнд байсан улсуудын ач хавьяа буйнг бол яах аргагүй тэмдэглүүлжтэй үйл явдал юм аа. Тэгэхээр судар хүчгийн хүрээлэн 1921 онд байгууллагатай бол ардын засгийн газрын шийдвэрээр тодорхой орон тооны комисстэй мөн одоо дотроо тодорхой одоо өөрийн гэсэн үйл ажиллагааны бүтцтэй ажиллаж байсан. За судар хүчгийн хүрээлэнгийн анхны одоо бүтцэнд нь хэл утга зохиол мөн түүхийн дасгууд ажиллаж байсан бол 1924 онд энэ нь бол нэлээд өргөжөж орон нутгийг судлах музей, орон нутгийг судлах дасаг, түүхийн кабинет, газрын зураг, гэрэл зургийн салбарууд бол дахин нэмэгдэж ажилласан байдаг. Тэгэхээр энэ судар бичгийн хүрээлэн 21 онд байгууллагатаа бол ардын засгийн газрын зөвшөөрлөөр модон тамхад хэрэглэж байгаад харин 1922 оноос ардын засгийн газрын шийдвэрээр зөвшөөрсөний дагуу мөнгөн тамга барьж одоо улс орны одоо үйл ажиллагаанд идэвхтэй оролцож байсан ийм эрдэмшилгээний байгууллага байсан юм аа.